Сайн уу? Ану байна. Арьс ажиллагааны шатнуудаас хамгийн чухал нь юу вэ гэж асуувал B-Love нарны хидяагийн туянаас хамгаалах тос гэж хариулах байсан. Бидний арьсыг хуурайшуулж, нөсөө толб үүсгэн хөвшрүүлж байдаг хамгийн том хэрэгтэн бол нарны хидяагийн туяа. Тэгэхээр энэ удаагийн видеогоор нарны хидяагийн туяаны төрлүүд, түүний арьсанд учруулдаг хор нөлөө, арьсаа хэрхэн хамгаалах, за мөн түншлэн арьсны төрөл өнгнөөс хамааран ямар бүтээгдэхүүн сонгож хэрэглэх нь зохимжтой вэ гэдгийг хөндөх болно. Энэхүү видео Greengate International компанитай хамтран хөргөж байна. Тэдний нийлүүлж буй нарны хидяагийн туяанаас хамгаалах тоснуудын тухай энэхүү видеоны төгсгөл рүү дэлгэрэнгүй танилцуулах болно. Нарны хидяагийн туяанаас хамгаалдаг тоснуудыг дотор нь үндсэндээ хоёр ангилдаг. Химийн аргаар нарны хидяагийн туяанаас хамгаалагч буюу chemical sunscreen, мөн механик аргаар нарны хидяагийн туяанаас хамгаалагч буюу physical sunscreen. Энэ хоёрын ялгааг аль болох энгийнээр тайлбарлах гэдэг үзье. Юун төрөнд нарны хидяагийн туяаны төрлүүдийг тайлбарлая. UVB буюу бета хидяагийн туяа нь богино долгионтой туяа бөгөөд арьсны хамгийн өнгөн хэсэгт буюу epidermis-ийн төвшөнд хүрдэг. Арьсны хамгийн өнгөн хэсэг болох epidermis нь UVB туяанд өртсөний улмаас улааж хөөхийг бид наранд түглэгдэх гэж нэрлэдэг байгаа. Арьсны сэвх нөсөөний хамгийн гол буурууд нь UVB туяа юм. Тэгэхээр UVB-ийн B үсгийг нь burning буюу за түлэгдэх гэдэг үгний товчлол гэж цээжилчихэж болох юм. Харин UVA буюу альфа хидяагийн туяа нь арьсанд илүү гүн шингдэг бөгөөд генийн төвшөнд хүрч ДНХ-г өөрчилдөг. Үүний улмаас арьс үрчиж унчхад хүрдэг байна. Өөрөөр хэлбэл UVA нь арьсыг хөгшрүүлэгч туяа юм. UVA-ийн A үсгийг нь aging буюу хөгшрөх гэдэг үгний товчлол гэж цээжилчихэж болно. Химийн аргаар нарны хидяагийн туяанаас хамгаалдаг тоснууд нь дотроо химийн идэвхтэй бодисуудыг агуулсан байдаг. Жишээ нь octocrylene, avobenzone, octinoxate. Харин механик аргаар нарны хидяагийн туяанаас арьсыг хамгаалах үйлчилгээтэй бүтээгдэхүүнүүд титаний давхар эсэл буюу titanium dioxide, эсвэл цайрын эсэл буюу zinc oxide тэргүүтэй байгалийн элементүүдийг агуулдаг байна. Энэ төрлийн нарны тоснуудыг mineral sunscreen гэж нэрлэх нь бий. Хими аргаар хамгаалагч бүтээгдэхүүнүүд нь нарны хидяагийн туяаг арьсанд шингэн авч буцаан дулаан болгон ялруулах үүрэгтэй байдаг. Бүтцийн хувьд илүү шингэн байдаг бөгөөд усан тэсвэртэй бүтээгдэхүүнүүд ихэвчлэн chemical sunscreen байх нь илбэг. Учир нь хөс гарах эсвэл усанд хүрсэн тохиолдолд сүүн өнгөтэй болж өнгө нь хувирдаггүй. Арьсанд амархан шингэдэг учраас cosmetic буюу make-upны доор хэрэглэхэд тохиромжтой. Харамсалтай нь хит эмзэг арьстай хүмүүс болгоомжтой хэрэглэхгүй бол арьсыг үрвсүүлэх эрсдэлтэй байдаг. Механик аргаар нарны хидяагийн туяанаас хамгаалдаг бүтээгдэхүүнүүд түрхсний дараа арьсыг цайруулж, цагаан хайлс үлдээдэг нь цайрын эсэл агуулдагтай нь холбоотой. Титаний давхар эсэлч мөн ийм нөлөөтэй. Эдгээр минерал орцууд нь арьсны өнгөн давхарг дээр сууж, нарны хидяагийн туяаг арьснаас буцаан ойлгох үйлчилгээтэй. Механик аргаар нарны хидяагийн туяанаас хамгаалдаг бүтээгдэхүүнүүд нь түрхсэн даруйдаа үйлчилж эхэлдэг бөгөөд эмзэг арьстай хүмүүс хэрэглэхэд илүү тохиромжтой байдаг. Гэсэн хэдий ч түрхсний дараа арьсан дээр илүү хүнд суудаг бөгөөд нүдэнд харагдах нь илүү илбэг. Өөрөөр хэлбэл косметик буюу мейкапны доор хэрэглэхэд тохиромжгүй. Цаг агаарын аппликейшн нээгээд үзвэл тухайн үеийн нарны байрлалаас хамааран нарны хидяагийн туяаны индекс буюу UV индексийг харж болдог. Би iOS үйлний системд өөрөөс нь дагалдаж ирдэг weather application-аас энэ индексийг харчихдаг. Энэхүү индекс нь 1-11 нэгжийн хооронд байдаг бөгөөд 1-2 нэгж нь аюулгүй, харин 11 нэгж нь цэлмэг өдөр нар өндөрт хамгийн хурц тусах үеийг илтгэдэг. Арьсны өнгнөөс хамааран нарны хидяагийн туяаг хэр тэсвэрлэх боломжтой харуулсан Fitzpatrick-ийн шкал гэж байдаг. Type 2 арьстай хүмүүс 5-аас 10 минут, Type 4 төрлийн арьстай хүмүүс 15 орчим минут, Type 6 арьстай хүмүүс 20 орчим минут наранд түлэгдэхгүйгээр явж болдог байна. Өөрөөр хэлбэл арьсан дахь пигмент их байх тусам наранд түлэгдэх магадлал бага зэрэг буурдаг гэсэн үг. Арьсны төрөл болон төрөл тус бүрийн наранд түлэгдэх хугацааг ярилцъя. Наранд явж байгаа тохиолдолд тухайн хүний арьс наранд түлэгдэл хэдийн хэр хугацаа шаардлагатай вэ гэдгийг арьсны өнгөнд суурилсан төрөл болон UV индекс буюу хидяагийн туяаны индексийг ашиглан тооцоолох боломжтой байдаг байна. Тэгэхээр нарны хидяагийн туяанаас хамгаалах бүтээгдэхүүнүүд дээр байдаг SPF гэдэг товчлыг та нар харж байсан бах. Энэ бол Sun Protection Factor буюу нарнаас хамгаалах хүчин зүйл гэсэн үгийн товчлол. Гэхдээ энэ товчлолын араас бичигдсэн байгаа то өндөр байх тусам бидний арьс арьсыг нарнаас хамгаалах чадамж нь өндөр байна гэсэн үг мөн болов уу? SPF-ийн арын тоон нарны хидяагийн туяанаас хамгаалах хугацааг хэмжсэн үзүүлэлт гих тогтсон ойлголт байдаг. Яг үнэндээ энэ нь нарны хидяагийн туяанаас хамгаалах хувийг тооцох хэмжигдэхүүн юм.
Жишээ нь SPF 50-тай бүтээгдэхүүн нь бидний арьсыг нарны хит ягаан туяаны 98%-аас нь хамгаалдаг. 50-1 буюу 2%-аас нь хамгаалж чаддаггүй гэсэн үг. Харин SPF 30-тай бүтээгдэхүүн 30-1 буюу 3.3%-ийг нь нэвтрүүлээд 96.7%-аас нь хамгаална гэсэн үг. Өөрөөр хэлбэл SPF нь арьсан нэвтрүүлж буй нарны хит ягаан туяаны урвуу хэмжигдэхүүн юм. Эдгээр хэмжигдэхүүнээр тухайн бүтээгдэхүүн бидний арьсыг нарны хит ягаан туяанаас хэр удаан хамгаалж болохыг тооцож болдог. Fitzpatrick-ийн шкал дээр өөрийнхөө арьсны төрөлд хамаарх хугацааг SPF-ийн R-ийн тоогоор үржүүлээд тухайн бүтээгдэхүүн бидний арьсыг нарнаас хэдэн минут хамгаалах чадамжтайг тооцож гаргана гэсэн үг. Жишээ нь бид нарны хит ягаан туяанаас хамгаалах тос түрхээгүй бол миний арьс 10 минутын дотор түлэгдэж эхэлнэ. SPF 30-тай бүтээгдэхүүн хэрэглэж байгаа бол 300 минут буюу тухайн бүтээгдэхүүн 5 цагийн турш миний арьсыг түлэгдэхээс хамгаална гэсэн үг. Энэ нь ус, салхи зэрэг орчны нөлөө байхгүй үед арьсыг хамгаалах хугацаа гэдгийг санаарай. Тиймээс орчны нөлөөнөөс хамааран нарнаас хамгаалах тосоо ойр ойрхон түрхэх шаардлагатай болж магадгүй юм. Нарны хит ягаан туяанаас хамгаалах тоснууд дээр байдаг SPF нь бидний арьсыг UVB туяанаас хэр хамгаалахыг хэмждэг бол PA гэдэг хэмжигдэхүүн нь UVA туяанаас хэр хамгаалахыг хэмждэг байна. Хамгийн анх Япон бүтээгдэхүүнээр ашиглаж ирсэн энэ хэмжигдэхүүнийг одоо дэлхийн бүх брэнд ашигладаг. PA-ийн араас 1-4 нэмэх тэмдэг байх бөгөөд нэмэх тэмдгийн тоо олон байх тусам хамгаалалт нь өндөр байна гэсэн үг. Тэгвэл нарны хит ягаан туяанаас хамгаалах тосыг хэр хэмжээгээр хэрэглэх нь зүйтэйг мэдхүү. Skin cancer сангийн хилж байгаагаар 1 хавтгай 4 см талбайд 2 мг нарны тос хэрэглэх нь хамгийн зохимжтой аж. Өөрөөр хэлбэл нүүр болон биеийн ил гардаг хэсгүүдэд нийлээд 2 хоолны халбагтай дүүцхүүц бүтээгдэхүүн түрхэх нь зүйтэй. Үүнээс нүүрэнд 1 цайны халбага нь ногдно. Cosmetic буюу make-upны бүтээгдэхүүнүүдийн нүүрэн дээр SPF хэмжигдэхүүн тавьсныг харж байсан байх. Гэхдээ make-up таны арьсыг нарны хит ягаан туяанаас бүрэн хамгаалж чаддаггүй гэж хэлмээр байна. Учир нь foundation-ы нүүрэн дээр тавьсан байгаа SPF-ийн хамгаалтыг авахын тулд 1 цайны халбага foundation нүүрэн дээрээ түрхэх шаардлагатай болно. Ийм хэмжээний foundation нүүрэн дээрээ түрхээд байх юм бол нүх сүвий чинь бөглөө зогсохгүй хитээцэн их пигмент байна гэдэгтээ хинч маргахгүй байх. Нарны хит ягаан туяанаас хамгаалах тос нь арьс арчилгааны хамгийн сүүлийн шат бөгөөд чихшүүлэгч тосны араас харин мейкапны өмнө хэрэглэнэ. Хэрвээ арьс арчилгааны бүтээгдэхүүнүүдийг хэрэглэх зөв дарааллын тухай видеог мань үзээгүй байгаа бол энэ дээр карт хэсэгт мөн видеоны тоор тайлбар хэсэгт холбож өгсөн холбоосоор орж үзхийг зөвлөж байна. Тэгэхээр эдгээр шаардлагуудыг хангасан нарны хит ягаан туяанаас хамгаалах зорилттой ямар бүтээгдэхүүнүүд байдгийг шигшцгээе. Францын Topi Creme брэндийн чихшүүлэгчтэй нарны тос нь SPF 50 фактортай бөгөөд UVA болон UVB туяанаас аль альнаас нь хамгаалдаг. Өглөөний арьс арчилгааны чихшүүлэгч тос болон нарны хит ягаан туяанаас хамгаалах тосны шатуудыг аль алиг нь нэгтгсэн бүтээгдэхүүн. Химийн аргаар нарны хит ягаан туяанаас хамгаалах үйлчилгээтэй учраас мейкапны дор хэрэглэхэд тохиромжтой, мөн түүнчлэн арьсыг 24 цагийн турш чихшүүлдэг. Оройд Topi Creme-ийн 24 цагийн гүн чихшүүлэгч тосоор орлуулж болно. Японы Roto брэндийн нарны хит ягаан туяанаас хамгаалах зорилттой Skin Aqua брэндийн бүтээгдэхүүнүүд нь арьсны төрлөөс хамааран өөрөөр бүтэцтэй хийгдсэн байдаг. Жишээ нь Skin Aqua Essence нь энгийн болон хурийн арьсан тохиромжтой буюу эссенц хэлбэрийн бүтэцтэй бол Skin Aqua Gel нь тослог холимог арьстай хүмүүс тохиромжтой хөнгөн гелийн бүтэцтэй. Хэрэв нарны тосны араас фаундейшн түрхэхгүй гэхдээ баг зэрэг өнгө өгч өөд армаар байвал Skin Aqua-гийн Tone Up UV Essence-ийг тушаад үзээрэй. Skin Aqua-гийн нарны хит ягаан туяанаас хамгаалах бүтээгдэхүүнүүд нь бүгдээрээ дотроо Octinoxate агуулсан учраас химийн аргаар арьсыг нарны хит ягаан туяанаас хамгаална гэсэн үг. Хашлын тест хийгдсэн мөн түншлэн гиалуроны хүчлэр баялаг бүтээгдэхүүнүүд мейкапны дор хэрэглэхэд маш тохиромжтой байдаг. Мөн түншлэн Францын Avène брэндийн Reflex Solaire гэх нарны хит ягаан туяанаас хамгаалах эмзэг арьсанд тусгаалan зориулсан бүтээгдэхүүнүүдийн коллекц байдаг. SPF 50 нэмэх фактортай бөгөөд UVA болон UVB туяанаас аль альнаас нь хамгаалдаг. Өөрийн үзмжээс хамааран крем эсвэл шингэн хэлбэрийг нь сонгон ашиглаж болно. Эдгээр бүтээгдэхүүнүүдийг Монсын салбаруудаас авч болно. Мөн түншлэн онлайнаар захиалаад гэртээ хөргүүлэн авъя гэх юм бол Emons Цигэмэн, Avla Цигэмэн, мөн түншлэн Cosé Цигэмэн дээр байршиж байгаа гэсэн. Би бүтээгдэхүүн тус бүрийнх нь холбоосыг видеоны доор тайлбар хэсэгт оруулж өгсөн байх болно. Арьсаа нарны хит ягаан туяанаас хамгаалах тухай мэдлэгээ сайжруулж чадсан бол энэхүү видеон дээр лайк дараарай. Мөн түншлэн нэмэх зүйлс байх юм бол видеоны доотлын комент хэсгийг ашиглахыг хүсье. Хэрвээ миний видеоноо таалагдаж байгаа бол энэ доор байгаа subscribe гэсэн товчийг дараарай. Мөн хажуугийн хонхыг дарчих юм бол намайг шинээр видео оруулах болгон та нарт notification очиж явах болно.
хамт байсан баярлаа.